Юу вэ? Танд энэ. Шаймэлийн дуу. За, манай ичгээн влогийг үзээрэй. Сайн байцгаана уу? Өнөөдөр хэдүүлээ миний хонхны баярыг хэрхэн болж өнгөрснийг хэдүүл харж болно. Гэхдээ өнөөдөр бол 5 сарын 26-ны өдөр, маргааш буюу 5 сарын 27-ны өдөр миний хонхны баяр болно. Хүү. За, тэгээд миний яг одоо юу юу авсныг харцгаая. Би торкон ер нь өмсч чаддаггүй болохоор юм шилэн торкон авсан. Тэгээд бас дээрэс нь миний хонхны баяр болох чинь нэг эмэгтэй хүүхэд байна даа. Нэг юм хомс авсан байгаа. Энэ хомсоо ингээд өнөөдөр орой эсвэл өглөө наана гэж бодож байгаа. Тэгээд хамгийн сонирхолтой нь манай хонхны баяртай зэрэгцэн манай монитор дахиж зарласан байгаа. Яг бол манай багш ингээд 5 дугаар ангид аймар гоё дурсамжтай гоё бүтээлч байж өнгөрье гээд тэгээд ингээд хонхны баяртай зориулаад ийм мониторны бэлэг авсан. Энэ бол сэтгэлийн бэлэг. Тэгээд ингээд би ийм эрхийг албаар авсан. Яг бол хонхны баярыг төгсөж байгаа биш ээ. 5 дугаар ангиа төгсөж байгаа болохоор ингээд энэ төгсгөлийн баярт зориулан ингэж ийм юм авсан. Тэгээд дотор нэг юу юу байгаа вэ гэхээр дотор нь бол ингэж харагдаж байна. Та надад юу юу авсныг харуулъя. Ийм самар авсан. Фокус над руу авна. Тийм чипс авсан. Энэ чипс нөгөө нэг дотроо аймар олон юутай нэлээ суглаан болоо зарласан гэ. Тэгээд тэр хүүхдийг хэр азтайг нь шалгах гэж бас тэрийг авсан. Тэгээ ийм нөгөө нэг чамиг чилээд байдаг сүүтэй биш, сүү нөгөө сериал. Тэгэнгүүт ийм Япокикийн ийм юу гэх юм те, гахайн сүүнүүд гэх юм хаашаа нэг тиймэрхүү ундаанууд. Тэгээд нэг дэвтэр. Яг бол ингээд бас 6 дугаар ангидаа эсвэл одоо 4 дугаараа дуусахаар ингээд ашиглаарай гэдэг ингээд нэг дэвтэр хийж өгсөн байна. Энд нийлээд нэг 30 хэдэн мянга болсон. Яг ингээд ингээд бол иймэрхүү юмнууд авсан байна. Тэгээд одоо болохоор би үсээ ингээд ороогоод тэг юмтай гэж бодож байна. Let's go, хамтаа гацгаараа. Үнэхээр аймар уйдгартай бичлэг байвал зөв лайк дараад алгасч болно шүү дээ, тийм үстэй. Тэгээ би сая усанд орсон. Тэгээ үсээ ингээд мэдэхгүй юу гарч орлох чи ээж ороод өгсөн чинь ингэж өрөгдөж байна. Одоо унтлаа. Одоо цаг хэд болж байна гэж. Одоо цаг 10 цаг 3 минут болж байна. Ингээд бадарчлаа. Сэрүүлээд явцгаая. Өнөр Сайн байцгаана уу гэд анхны баярын өглөө энэ цагт босч ирсэн байна. Би ихтэй өөр царайг болохгүй наа зүгээр. Үс маань бүгдээр ингээд аймар юу болчихсон нэг задлах задлах арай болоогүй байна. Тиймэр гэдэг гэдэг бүгдээр ингэсэн байна. Манайхан. За, тэгээд надад яа энэ ямар юм бэ? Ийм хумс наацгаая. За, ингээд өдрийн баяр нээлтэн дээр ирсэн байна. Аймар чанга. За, зураг. Энэ дажис юм. Монгол ирсэн бэ. Ямар аймар хүйтэн юм бэ? Нэр байж магадгүй те. Харъя, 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 харъя. Дүү хэддүгээр анги лээ? Дүү одоо баг төгсөж байгаа хаа. А, том дүү юм уу? Эрэгтэй дүү юм уу? Чаймэлийн дүү ээ. Чаймэлийн дүү. Үлчихлээ, хэшиглээ. Би чиний хумсыг олсон шүү дээ. Угаасаа зориу унацсан гэсэн. Ухаан. Би баатаггүйг нь аваад. Тэр бас тийч хаяа шүү дээ. Аа. Чаа хумс яасан юм хараад байгаа. Аа яа. За манай энэ ганган хүүхний хумс нь хараад байгаа ямар урт юм бэ? Би дарж байна. Чи дарж байна уу? Дарж байна. Шаймилийн дүү бай. Йоо, ямар хүүхдийн хумсчлээ. Би гомдолтой. За ингээд гоё чи баярлалаа. Аа би гомдолтой байна гэж. Аха. Гомдолтой би 3 цаг яаж ийм хар хүүтэнд би сургууль руу аймаар гэхдээ би ганцаардаж болохгүй. Гомдолтой байна. Ой. Энэ сургуулийн шинэ захирал гоё. Би одоо сургуулийн захирлаа ширүүл хийн заяа. Та яасан үдцээ. Би одоо тэмцэн талбай дээр шахсан би. Мэ Той тэмцэн үү? Тэмцэн заяа. Хөлдөж өглөө. А би бас гоё яана. Бэлгэлтэй ирсэн. Энэ хоёр юм чи ингэж алгаа. Аа чи. Би өнөө өвдөө байсан хар. Энэ араа биш л мөн оршоос болж юм болчихсон. Тэгээд 3 цаг яадаг одоо дөнгөж 1 цаг нь тэгээ загналтай. Эгшилээ чи гомдолтой байна уу? Үгүй би гомдолгүй байна. Тэгэхээр манай сургууль Золоо байна. Сайн уу? Нэр нь юу яа? Нээгээгүй юм уу? Эгшиглэн гэдэг юм уу? За манай эгшиглэнгийн блогийг үзээрэй. Багшаа дараагийн хүндээ юу өгөх вэ? Дараагийн хүндээ юу өгөх вэ? Танд энэ Дараагийн хүндээ юу? Би цэцгийг өгч. Нэрээ. Баярлалаа. Цэцгийг авчдаг гэдэг дараагийн хүндээ юу? Ямар Багш өгч. Одоо хэдүүлээ анги руугаа явах юм биш. За, явцгаая. За явъя. Анги руугаа явъя гинэ. Ямар хаан хоёр бүжиг. Харна. Өнгөн хартай эрэгтэй. Манай гол дүр ой. Тэгэхээр бид наадуул чулуун, архицтай, урт чулуун, хөлбөмбөгийн. Тийм ээ. Нараа та нарт ийм хоол байгаа юм уу? Байхгүй дээ, байхгүй дээ. Тийм аяга байгаа юм уу? Байхгүй. Би хоёр аягайгүй. Би бүр гурван аягайгүй. Та нар авчих уу? Би чиний. Эхэлсэн за. Би зайдаа шүү дээ. Яг эс хэдэн сар шиг царайтай. Тийм өгдөг байхгүй юу? Аж 30. Энийг яаж оруулахаа би санахгүй байна..